Сайн байцгаана үзэгчдээ. MXM Автосервис захиалагчийн захиалсны дагуу Оросын холбооны улсын 2016 онд үйлдвэрлэгдсэн УАЗ Пурган автомашиныг манай багийн гишүүд эскиз зургаан гаргаад аялын болохоор ажилдаа орж байна. Одоо Пурган автомашинаа хурд кампалуу явж сонгох гэж байна. За ингээд машиндаа мордцгоё. Оросын холбооны улсын УАЗ Пурган автомашин. За 2016-2017 онд бол одоо Оросын холбооны улсын УАЗ-ын үйлдвэрлэх сайхан үйлдвэрлсэн байна. Урдталтаа тэнцвэрлэгчтэй хийсэн байна. Зөөлөн болгосон байна. I92 бензинээр явдаг болсон байна. Дотор нь босонктай, компьютертэй гэх юм дий. Маниуэлийг л халсан. За тэгээд урагшаан бол одоо хөтлөх араа нь бол 5 шаталтай. За хурдтагаа 6 шаталтай болсон гэсэн үг. Тэгэхээр бол мэдээж тав тухтай байдлыг хангахгүй бол мэдээж хэрэглэгчүүд авахгүй гэдэг байдлаар олсууд бол нилээ олон юм нэмж хийсэн байна. Тэгэхээр өрүүлвэр гейдер болсон, зөөлхөн болсон, за ер нь Япон машин шиг болсон гэл ингээл давуу талууд бол их вэ. Фонкос гүүж онгоод хэвээрээ. За энийг бид нар бас автомат болох санаатай байна. За энэ гуруулын шилийг аваад бүхэлд нь одоо автомат болгоно. Тэр үзэгч таарах үед нэвтрүүлгээ одоо цааш үзэж сонирхно. MXM автосервис энэхүү Пурган автомашиныг аялын зөвлөлтөд тоноглоно. За тэгэхээр энэ бүх тодорхойлогыг өөрчилж одоо арьсан болгож тоноглох гэж одоо MXM автосервис рүүгээ аваад хөдлөх гэж байна. Урд компаниас Пургана сонгоод авчлаа. Зөвлөлт хэрэг үлдсэн байна гэдгийг үнэ сонирхчиж авна. Тэгэхээр одоо ингээд MXM автосервис рүүгээ явж байна. Бүрэн тоноглох аялын болох ажилдаа Шамдан орондоо. Миний хүү 6 нас хүрсэн юм чинь зам хөдлөнгөөгөө гараад хичээл рүү орж байгаа. За тэг. За тэг. Байно. Оо гэхш. Хүүгээ өргөөл өгчв үү? Аа. Сургууль руу оруулж өгсөн. Чи зам гаргаад яг сургууль руу оруулж өгв үү? Оруулж өгсөн. За хо за. Замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хуулийн 13-2-7 эцэг их асан хамгаалагч бүх шатны боловсруулалтын байгууллагын холбогдох албан тушаалтан 10 хүртэлх насны хүүхдийг харгалзах хөнгүүгээр замын хөдөлгөөнд оролцуулахгүй байх. Энэ хуулийн 13-2 заасныг зөрчсөн замын хөдөлгөөний аюулгүй байдлын зөрчилд хүрсэн бол эцэг их асан хамгаалагч бүх шатны боловсруулалтын байгууллагын холбогдох албан тушаалтныг 1 сарын хөдөлмөрийн хөлсний доод хэмжээтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр торгох шийтгэл ногдуулна. Ийхүү манай багийн хүү ажилдаа шондон орлоо. Үзэгч таарах нь нэвтрүүлэгтэйгээ хамт байгаа. MXM автосервис нийгмийн сайн сайхан хэрэгтэй. Үзэгч та бүхэн аюулгүй байдлын төлөө бат зах хүсдэг билээ. Аялын кемп болгож байгаа учраас энэ автомашинд водоор хийх юм бас байна.
шиг. Өрөө чиршин гэдэг маань бол ер нь одоо төмрийг будагтай одоо нааж өг. За будгийг сайн тогтоох. Тэвэрээ даваа талтай. Ер нь шинэ будаг цаа төмөр дээр л заавал гүрэн чиршиг хэвээр. Тэгээ гүрэнтэй гацсны дараа за будгаа хийн. Энэ бол зориултын яг гүпрний будгаар, төмөр гүпрний будгаар бодно. За тэр нь бол маш сайн будаг байдаг. Ер нь хэрийн юмд хуурахгүй, за гатгаараа нэгсэн до чулуу болдог. Гадаргуун дээр яаж очиж, яаж будагдаж байгааг хэл одоо та бүхэнд харуулъя. Эхлээд нэг шүршээд дараа нь гацсны дараа дахин бас шүршин. За тэгээд хоёр давхарлаад уцсан байхад бол маш гоё болдог. Энэ будаг бас нөгөө цацагдах талбай их томтой. Их шүршигдэж цацагддаг. Тэгэхээр бас их турваа болох, за тэгээд жижиг шалж байгаа юм будаг хэсэг дээр бас их ойртуул будаг хэрэгтэй. Холоос ус цацаад байж болохгүй. Тэгэхээр нөгөө нэг будгийн нөгөө очиж байгаа талбай дээрээ очихгүй бас хаягдлах гарна. За бусад газар руу шүршигдэх ойр орчим нөгөө затрал ихтэй болохоор ойр орчим нь янзрын тавьж болохгүй. Тэрлэг шүршигдэн бас. За хөнгөн цагааны зүсэлт. Хөнгөн цагаа энэ чоколатыг бол хормон хэсэгт хийн. Бургоны. Ягаад гэвэл хормон хэсэг одоо зэвэрхгүй. Тэгээд ер нь янзрын зураас зурагдах яг одоо тиймнээс хамгаалагдана. Тэгэхээр энэ хөнгөн цагааныг бол нэг таслагчны нингийн ирээр явахд бол маш хэцүү. Амархан элэгддэг. За тэгээд ер нь явдггүй халаад байдаг. Халаадмаа зүсгчээр зүсж байгаа бол заавал бэлээ, ажлын бэлээ өмсөж гараа хамгаалах хэрэгтэй. Тэгээд нүдний шил зүөх хэрэгтэй. Сайн харагддаг. Ингээд гэгээлэг харагддаг юм нүдний шилтэй байх. Тэгээд ягаад гэвэл энэ зүсж байгаа тохиолдолд халуун энэ хөнгөн цагааны үрд сунж өсөрдөг. Хөдөлмөр аюулгүй байдлыг хангахлаасаа энэ багаж тэгээд энэ бэлээ багцтайгаа харьцахтаа хамгаалах хэд зүйлээ маш сайн хэрэгэл занших хэрэгтэй. Хөнгөн цагаан тавих цагаа хэсэг маань ус шороо. За тэгээд ус орохоор одоо ялангуяа зэвэрдэг. Тэгэхээр энийг заавал битүү силиконд ч хэрэгтэй харьцгалж. За ингээд силикондсан байхад бол ус орно гэж байхгүй, зэвэрнэ гэж байхгүй. Тэгээ хөнгөн цагаанаар одоо доод хормоог л эмжиж болно. Гол нь яг ингэж силикондж тавивал цаашид одоо эдлэгэн маш сайн гэдгийг та бүхэн танилцуулж байна. Тэгэхээр силикон бол одоо эхлээд ингэж хайцгалж өргөчөө дараа нь голоор нь бас ингэж төрөх хэрэгтэй. За ингэж төрснээр одоо энэ бол одоо бим битүү гоё наалдаад. За тэгээд яваа нэг юм байдлаар ус шороо орохгүй гэсэн. Эхлээд тогтоохтой бол шүрүүпэр ихэд тогтооно. Шүрүүпэр тогтоодаг маа юмхи хэмжээ баримжаа авч юм гэсэн. Эхлээд ингэ силикон тоосоо өмнө бүр шүрүүпэ юу яагаад тогтоогоод яг ингэ бэлэн болгоод нүхнүүдээ ингэ харалтаа харалтаа гаргачих хэрэгтэй. Нүдээ гаргаа. За тэгжиж дараа нь хөөж солонгосын үгзэг хатаас одоо тавлж хадна. Тэгэхээр ингэж ингээд ингэсэн доо хөө олоод ингээд за ингээд нэгсэн та хэмжээ авцсан. За энэ силиконыг бол гатгаар нь авчих болно. Одоо наашаа жоохон гарч болно шүү дээ. Тэр гарна гэдэг чинь бол сайн болж байгаа гэсэн үг. Тэр эхлээд бол шүрүүптэж ингэж хамгийн хэч бүр силикон төрхөөсөө өмнө шүрүүптэн. За одоо ингэсний дараа бол тавлаа тавлаад явчихна. Тавлж явахдаа бас учиртай. Гятад хатаас биш. Солонгосын хатаасаар хатах хэрэгтэй. Солонгос хатаас бол одоо маш сайн байдаг. За ингээд ирэхээр янзтай болж байна да. Наалзын шүлс шиг энэ болон утсыг монтажилж
За өөрхөн аккумулятор дээрээс авч дунд нь заавал ирлээ тавьж байгаа. Цахилгааны асуудал нарийн учраас одоо маш сайтар хийх хэрэгтэй. За энд ингээд ирлээ тавьж харагдаж байна. Энэ болохоор 12 вольт 40 ампер ирлээ. Тэгэхээр энийг бол одоо заавал тавих хэрэгтэй. Энэ ирлээгээр дамжиж одоо тухайн хэрэглэгч хэрэглээ нь ажиллаж байгаа хэрэгтэй. Машинд бол нэмэлт гэрэл за тэгээл өөр ямар нэгэн байдлаар гарч өгтөр цахилгааны холбогдолтой нэмэлт юм тавивал мэрэгчлийн хүнд хандаж хийлгэж байгаа хэрэгтэй. Энэ хар прессиг бол одоо бүх утсанда гүйлгэн энэ цинкэр утсан дээр энэ хар прессиг гүйлгэн энэ хар пресс гүйлгэснээр одоо холгох за тэгээ маслах юм асуудал байхгүй болно. Тэгэхээр цахилгааны монтаж хийж байгаа бол энэ бүрээс байн гүйлгэж хэрэгтэй. Гал хамгаалагчны суурь 20 ампертэй, 15 ампертэй, 10 ампертэй гэдэг хэрэгдээ хэрэглэх хэсэг болоод хийх ёстой. Манайхан гал хамгаалагчийг шатцсан байхад аваад дис утс ороочдөг. Тэгвэл хамгийн буруу. Тэр дис утс бол бидний ороогоод тухайн хэрэгдэгчтэн тижэл ирж байгаа боловч аюултай. Тэгэхээр энэ гал хамгаалагч гэдэг маань ер нь мас үс үед за галаа байлаас хамгаалж их хэвээр гэдэг нь сайтар бадах хэрэгтэй. Бас бусдыгаа одоо гялбоолохгүй замын хөдөлгөөнд оролцож байгаа жолоочд гэрлийг шилжүүлж байх хэрэгтэй. Манайхан ерөөсөө гэрлийг шилжүүлдэггүй. Цуслангийн замд явхад гэрлийг шилжүүлдэггүй. За гэрлийг маш сайн шилжүүлж бие биенийгээ ямарваа нэгэн зам тээврийн хостоос хамгаалж их хэвээр. Япон машины энэ одоо шил боолгогч цахилгаа нэг тавьсан шилийн үргэлж хийсэн манай мөнхөөр тааруулж хийсэн маш сайн тааруулсан. За тэгээд энэ их ажиллагаа энэ яг тааруулах хэд бол нэлийн бэрхшээлтэй нэлийн хэцүү юм билэ. Энэ өөрө хаалганы нэнгийн за тийм учраас нөгөө зузаан хаалганд ордог ийм замыг тавихын тулд яаж тавих вэ гэвэл манай мөнхөөр үл ер нь ухаан оролдуулж хагаад ингээд тавьсан. Энэ шил үргэлж автоматар гүйдэг, хагддаг, нээгдэг болно. Тэр бол салхи сайн орно. За зуны нөхцөлд бол агаар заварж ийн гэдэг маань сэрэхэн байна энэ машин маань. Тэгэхээр та бүхэн бол харж байна. За энэ гагноор хийгдсэн тэгээд энэ яг тааруулахын тулд маш их цаг орсон. За энэ өөрийнх нь наалтсан энэ цавуу тэр наалтсан энэ тулхааны өвцгийг бол сайтар арилгаж ийдэна. За автомашины дуу чимээ битүүмжний одоо энэ нааж байгаа материал цавуу сайтай гол нь. За хүмүүс андуураад 100 айлаас одоо барилгын материалын зориулттай юм наадыг авч хийдэг. Тэр нь болохоор одоо наа цав муутай очраас за барилгын материал гэдэг утгаараа юмний цаана орж дарагдах дандаа тийм юмд хийгддэг. Сайтринг наач хэрэгтэй. Тэгээд гадаргоо маань энэ үл яг шинэ бургаа болохоор шороо багтай. Тэгээд очин дэргийг шорааг нь бүгдийг цэвэрлж гадруугаа цэвэрхэн болгож ирнэ. Энэ шин дэргийг үл яах вэ? Шороо багтай. Энэ машинд байгаа одоо дээвэр нь төмөрөөрөө ер нь их голдуу одоо нэг сайн битүүмж дулаалгын юм хийгээгүй ирдэг. За Америкийн нэг зүйлс Япон солонгос гэдэг юм машин үйлдвэрлэгч оргол бол хийдэггүй. Герман, Mercedes Benz, VW, Apple үгээд машин бол Герман ус хийцэн ирдэг машин хүн. Тэгэхээр та бүхэн бол мэдэж байгаа. Германы Benz, VW яагаад битүүмж байгаад дуугүй байдаг вэ гэхээр энийг л иймэрхүү материал бол Герман бол битүү наацсан. Маш сайн идэх учраас
тэр машин бол дуурдаг уу гэдэм сайтай байдаг. Тэр энэ бол наран дээрээсээ дээвэр халахгүй дууны халуун үүлдэг. Бүтэн төмөр зинтэхгүй гэдэг маш их ачаад байгаа. Син бурга авах машинд бол одоо энийг бол битүү наад хийсэн. За энэ хэсгийг одоо бүрж байна да. Яг юм цэмбэн материалаар, зориултын материалаар бүрж байна. Дотор талтаа бас энэ юм хийх учраас энэ хайрцагт бас маш зэвэрхэн бүрх хэрэгтэй. За энэ хөө бургаан бол 2016 оны шинэ автомашин. За тэгээд аялал зугаалгын байдлаар тоноглож байна. Аялал зугаалгын болгоно гэдэг маань бас Орсын албаны улсын машин авал сайхан үйлдвэрлэдэг болсон байна. За ер нь голхи арга алга үнэхээр сайхан үйлдвэрлэдэг болсон байна. Юмиг одоо ямар нэгэн байдлаар дутуу хөтөө хийх гэдэг автомашин учраас сайтар одоо болт гайхын хүртэл чангалт сайн хийх хэрэгтэй. Мөнх хоёр маань нэмэлт фарын тавьж байна. Нэмэлт фарыг одоо тавина гэдэг маань нилээ ажиллагаа шаарддагдна. Бурга автомашин заалын фар нь маш их дуртай. Тийм учраас Японы фар хойтолтон тавьж байна. Нэмэлт фара доороос нь доож байна. Нэмэлт фара талхал дэш нүдэлэхгүй. Нэг чихт нэг тийш үтэлэх ёстой. Заалрагаа. Тийм учраас одоо фарандаа юм хаалт хийж өгч чинь. Кана жигит ингэж татаад. Кана татчаад ийм ус шүвшгч. Ийм ус шүвшгчэнд перитэ ус ичнэ. Энэ бол одоо германчууд яг ингэж тэм аялын биш хилтэйг ингэж хийжсэн. Яагаад перитэй шампунтай ус хийж ингэв гэхээр ус шиг одоо ингэж алга болохгүй нэ бүх гадаргуудаа наалддаг учраас бүх гадаргуудаа байдаг учраас ингэж шүршчихнэ. Хамаагүй ингэж шүршээд юм. Хүмүүс иддэг, бид нар ч иддэг маруужин. Маруужингийн мотор бас татаж болно. Маруужингийн мод бол та хаас яг л хаягдчих идэг. Яг уу ийм байх хэвчээ. Иймэрхүү. Я одоо ингээд татчихна. За ингээд татаад сүлхээ ингээд татчихна. Бостой перитэ уучраас ингээд зүрхэн татаад энэ үлдэн. А татаад ингээд нэгээ болохоор аваад ингээд таа уйлдчихээр нэг ингээд зэвэрлээд энэ татчихаа модо. Би бол одоо хуунцраа татчихна яг зориулт. Ингээд татаад үлдэн хамаагүй юм гэдэг үлдвэл үлддэг. Зөөс тэрэн дээр санаа зовх байх. Үлдсэний хатсан хойно. За нэ өөрөө ингэж үлдэгдэн унчин. Өөрөө шууд он. Тэгэл бас зэрх. Маргааш би хатгаар нь танарт үзүүлэх гэж бодчих. Яаж авах? За яаж зэрхэн болж байгаа юм? Тэгэхээр хийж байгаа арга барилаасаа бол юу монголчууд та бас ийм л хийлий зөвлөлий бас юм арга байхээс хуваалцыг л боддог. Энэ силикон маань перитэ ус шампунтай ус цацсан болохоор шууд унна. Тэр утгаараа юм хийхэд их төвхөнтэй. Таа бүхэнд л би өнхөө зүгдгөө хөл зориуд өгье гэж бодсон. Янзын юм хийдэг. За тэгээд коны яаж татах вэ? Аргачлалын зааж хийж бодсон. Ингээм унж байна. Ингээд ерөөсөөр гараараа үрэл үрэл өнгө гачна. Сайн чанар эслэкон. Эслэкон хэрэгтэй юм. Герман эслэкон. Хойтын гэрэл нь фортын гэрэл тааруулсан.
гэхээр өөрийнх нь болохоор хурдын гэрэл нас тустай байдаг нэг гэрэл. Тэгэхээр энэ гэрэл бол хурдаг гэрэлтэй учраас за энэ тааруултай хэлсэн байгаа. Тийм хурдын гэрэл нь халсан. Энэ гялгар скошны цаваа арилгагч манай нэг найз Чех улсад одоо гудаг гүйцэтгэл хийдэг. Тэгээ надад авчирч өгсөн. Манайхан бол машин дээрээ гялгар скочоор юм наачаад тэгээд цавууг нь арилгах гэж бас их бэрхшээлтэй байдаг. Будган дээр байгаа скошны цавууг одоо шингэлэгч бензинээр арчиж болохгүй. Одоо будган твтээд будганы өнгө хөхөөд за тэгээд болдоггүй. Тийм учраас бол зориултын маар нас хийх хэрэгтэй. Гэтэ энэ бол одоо яг балруул юм байли хатуу ирдэв. Тэгээ та хэрвээ машин дээрээ ямарваа нэгэн скошны цаву наалтсан бол одоо хөөхтийнхаа балруулыг аваад одоо балруултаа арилгахчих болно. Тэрнээс өөр одоо шингэн, арилзритл, за бензин шингэлгчээр бол арчиж болохгүй. Яагаад гэвэл будаг та оролт ороод ялгар өнгө нь үхнэ гэсэн. Будхын өмнө хамгаалалт хийгээд ерөнхийдөө дуусч байна. Хамгаална гэдэг нь нэлээ ажилтай. Зүлгэж бүзэлгчээд тэгээд маш сайтар угаа цэвэрлээд огтонсор. За тэгээд хамгаалалтаа хийн. Хамгаалалт хийгээс өмнө даралтаа хийгээ. Бүх усын хаттал нь шинэ жилийн дэдлэг хүмсгийн саарлаар нь үлдээж байна. Бас хар дээр харагдах байдал зүгээр байх гэж бодох юм. Энэ заагаар силиконд нь силиконд ч чад буудна. За энэ Герман улсын хүртийн силикон. За энэ силикон болохоор будаг тогтдог силикон. Та бүхний автомашины хаалганы дотортлын эренгийн силикондод бодсон байдаг. За яг тэр силикон. Тийм учраас энийг силикондохгүй л энэгээр бас шоротоос орно. Агаралд нь хэдий дотортлогоо сайн хийгдсэн боловч ус ч орох тохиолдол бай. Орсын холбооны улсууд ер нь тэр тал дээр үүсэв. Нэг ачаалал өгч хийгээгүй байдаг. Мати удаг ингэж шуршичаад за өөрөө жоохон барзгардуу болно. Олон лакын шурших хэрэгтэй мати лакын. Тэгээ лактдсан байхад яг өөрөө биэрдгэр мөртлөө мати галвцахгүй тийм өнгө байна. Лак бол чухал. Лак гэдэг нь одоо шороо дарах за шороо буусан ч гэсэн угаахад ямар ч асуудалгүй болно. Яг энэ оригинал мати удагаар бид бодож байна. За аялын болгож бас кемп болгосон учраас тусгай тоногдол хийсэн учраас мати бодгоноос зүгээр болоо гэж бодоод мати хар өнгөөр бодож байна. Энэ содон байх хэвээр. За тэгээд цааш таад бас гоё байх хэвээр гэдэг утгаараа энэ өнгөийг сонгоод бодсон. Гоё болно. Аяллийн зориултаар тоноглож байгаа ургаа автомашинда бид нэр булангийн буудин хийх шаардлага гарсан. Тэгэхээр Монгол улсад маань яг буудингийн зориултаар одоо Борлоон хаан зардгийн за наран туул зах дээр очиод бол ямарч нэмэргүй мэдээж тэнд байгаа Борлоон бол одоо суухаар шигдчихэд буцаад одоо
хийн байдалд ордоггүй. За тэгээд муу чанарын парлон байдаг учраас за үндэсний үйлдвэрлэгч компаниудаараа бид нэр бас ирэл хайгуул хийлээ. Тэгэхээр Waste Booking компани Waste Service-тэй ирээд та бүхэндээ бас танилцуулах гээд. За тэгээд цаашлаад бол одоо аяллийн автомашинд хийж байгаа хийх гэж байгаа хүмүүс бол одоо Booking-ийн парлоныг хаанаас авах вэ гэж одоо санаа зовх хэрэггүй. За үндэсний үйлдвэрлэгч компаниуд маань үнэхээр сайн чанарын парлонод орж ирдэг юм байна. За тэгээд та бүхэндээ одоо Waste Booking компаниас бол одоо сонирхол хүргэж байна. Танай компани ер нь за аяллийн зориулалтаар автомашин тоноглож байгаа. За тэгээд мэдээж автомашинд аяллийн болгоход бол одоо парлон зайлшгүй сайн байх хэрэгтэй. Тэр болгон автомашинд бол одоо машины суудлаар хийдэггүй. Энэ парлоныхаа талаар бас дэлгэрэнгүй мэдээлэхгүй. Тэгэхээр манай энэ парлон бол нэлээд сайн парлон байгаа. Одоо зарим парлонууд мань ингээд бас суудчаад эргээд тэнийдгүү. Тэгэхээр энэ манай парлоны хувьд бол хүн суусан ч эргээд маш сайн хэвэндээ ордог. Даацсан сайн чанарын парлон байгаа. Тэгэхээр энэ сайн парлон байжээж сайн буудан гарна. Тэгэхээр одоо нэг мадгүй гаднаас импорт орж ирсэн ч юм уу тиймхүү буудангуудын парлоноос суудсан голцоо манахаар энэ парлоноор байгууллагууд, айлгэр, албан газар бүгдээрээ солиулж хийдэг байна. Тэгэхээр маш сайн. Одоо монголчууд мань хатуу парлондыг сонирхдаг. Тэгэхээр яг монголчуудын хэрэгцээ шатлалд нийцсэн яг маш сайн чанарын парлон болно гэдэг. За тэгэхээр би бол их олзуурах чинь үндэсний үйлдвэрлэгч компаниуд маань яг ингээд бид нэр одоо тэр машинд аялын зөрүүлт төр хийж байгаа машин болохоор парлоноо хаанаас авах вэ? За мэдээж дарамтуулцахын парлон бол тэнцэхгүй ойлгомжтой. Чиний сая ярьсан шиг муу парлон байдаг. Тэгэхээр энэ парлоныг манай үзэгчид тэгэхээр аялын машин хийж байгаа машин тоноглож байгаа одоо автомашиныхаа суудлыг одоо парлоны сайжруулах тал дээр бол танайхыг зорж болох юм дий. Тий, одоо яг тэр тал дээр бол бид нар үнэхээр хэрэглэгчтэй сэтгэл хамжаа баталгаа олгож чадна. Маш сайн парлон байгаа. Тэгэхээр энэ парлоны миний бодлоор бол зүгээр би мэрэгдэх хүн биш. Гэхдээ нөгөө үйлдвэрлэлийн нягтрал сайн байдаг юм. Тэр нягтралаараа баатан голно. Одоо эн чин даацын парлон бас өөр босод янз бүрийн энэ маркер их олон янз байдаг юм. Тэгэхээр бид нар өөрсдөө хамгийн сайн чанарын хамгийн сайн даацтай гэсэн тэр маркийн парлонуудыг бид нар өөрсдөө олж ирдэг байгаа. За маш их баярлалаа. Тэгээд үзэгчдээ бас Waste Booking компани, Waste Service компаниас одоо мэдээлэл хүргэлээ. За үзэгчд маань орлогоно хаанаас авах вэ? За автомашинд мэдээж буудин хийхэд яаж хийх вэ гэдээ ингээд мэдээж төөрөгдсөн явж идэг. Тэгэхээр танаа дээр ирээд бол авч болох нь тийм хэмжээ дамжаага өгөөд ямар нэгэн байдлаар бол одоо зузаан ингээд хийв зузаан ингээд маад байгаа бэлэн болоонд хувьд бол 5 см-аас дээшээ 25 см хүртэл зузаантай тийм болоонд байгаа. Тийм бэлэн болоонд. За баярлаа. Тэгээд одоо би бол аяллийн зөвлөлтөд бүрэн автомашинда булангийн буудин хийх гээд Waste Booking компани Waste Service дээрээ за одоо парлон авах гэж байна. Ингээд та бүхэнд амжилт хүсье. Ажлын өндөр амжилт хүсье. За баярлалаа танай хамтлагч гэсэн ажлын өндөр амжилт хүсье. Суудлынхаа сахин бүрээсэн дээр ийм хээ гаргаж байна. Гэхдээ энэ хээг ойхот бол ер нь нилээ ярихтэй юм байна. За машин нь бол цахилгаанаар бол одоо гişгэд ойно гэж бол байхгүй. Ийм болгоныг ингэж наривчлалтай ойж байгаа учраас одоо гараар эргүүлээл ингэж ойдгийг юм байна. Чамин хийцтэй юм гаргыг ивэл яг ийм байдлаар бол ойх юм байна. Суудлын сахин бүрээсийг зүгээр нэг ердийн байдлаар ямар хээч хээ гоо байхгүй юу ямар болох вэ гэдэг тодорхой. За тэгээд ингээд хээ гаргаад ойчвал бас харагдах байдлын ч ихсэн ер нь их юм хийц юм шиг харагддаг. Бас арай давуу талтай байх гэж бодож байна. Голны ночныг цааталт нь бас зангилна. За зангилахгүй бол бас хөврөх байдал үүснэ. За ингэж эхний суудлаа ойлоо. Сандыг бол нэг үрчлэн задлана. За тэгэхээр одоо энэ бол даван бүрээстэй байсан. Арсан болгоход бол нэг үрчлэн задлана. Тэгээд задлаад тэгээд задсныхаа дараа энэ даван бүрээснээс нь эсгүүр аван. Тэгэхээр угладаг бол биш. За. Чи оригинал суудлын цохон бүрээс ямар байх вэ? Яг тэгж хийдэг.
хэрэг давуу талтай. За дэлхийн нийтээр автомашины сахин суудлыг хийх гэдэг нь бол малын гаралтай яг малын арьсаар хийдэггүй. Ягаад гэвэл одоо дитс багтай. За тэгээд бидний нэрэл зэнснаар бол одоо гуур идсэн. Тэгээд одоо нөгөө нарийн шивэ их хатгац шивэнд хатгалсан шивэ ихтэй. Тэгэхээр бол ашигтай талбай бол одоо маш бага гардаг. Нэгдүгээр. Хоёрдугаар болохоор за сундаг. Бид нэр бол одоо кусач хийгээл өмсдөг. За гүт хийгээл өмсдөг. Хэрэг малын яг арьс маань сундаг учраас за ийм их үу суудл за хүн суугаад босдог байнгын хүн хүний хэрэглээнд байдаг ид зүйл хийхэд бол тохиромжгүй байдаг учраас үзэгч та бүхэндээ би одоо тайлбарлаж байна. Тэгэхээр энэ хүү арьс маань за яаж боловсруулдаг юм бэ? Яагаад ийм урлагнаар байдаг юм бэ гэхээр Япон, Америк, Герман, за хөгжингүй орнууд бол ад машиныхаа суудлыг бол яг энэгээр хийдэг. Одоо яг энэ хэсэг энэ арьсыг боловсруулахдаа дэлхийн нийтээр дэлхийн хэмжээний одоо амтны, ангийн хэрэглэгдэхгүй болсон арьснуудыг одоо нэгсэндээ цуглуулж аваад за тэгээд тэрэмдээд тэрэмцнийхаа дараа бол сундгуу чигддэггүй болоод одоо хүн хэрэглэхэд маш өргөнтэй за тэгээд үйл төрч гаргаж ирдэг. Тэгэхээр энийг аваад заа л одоо шатааж үзэж болно, хэрэглээд үзэж болно. Энэ бол одоо нэгсэн тоо арьс хээ тавиад өнгө тавиад за ингэж гарч ирдэг. Энийг л үзэж та бүхэн ойлгох хэрэгтэй. Японы Цоошин Land Cruiser 200 за Lexus 570 гэдэг авто машинууд бол үйл төрөөс эрэхтэй яг энэ зөвхөр хийцэн байдаг. Тусгай тангалаар хийж байгаа бурга авто машин маань одоо утгагүй дуусна. Тэгээд үзэгч та бүхэн бол одоо аяллийн за тэгээд жуулчинд явах байдлаар ямарч байдлаар одоо тохицож болно. За ингээд задлж эхлэн. За задлахад бол бас их хүчтэй. Ингээд энд бол дандаа төмөр утсаар ингээд гогцоо маягаар ингээд татцсан байдаг. Японч тэр, Америкч тэр, Германч тэр. Ер нь суудлыг бол ингээд татцсан байдаг. Энэ зориулт юм байх. Зориулт юм баг заар нь хэлэх хэрэгтэй. А шууд татаад авчиж болохгүй. Тэгвэл энэ Порлон дээр тохицсон төмөр утс нь бол одоо суура гараад ирнэ. Бид бол энэ нэвтрүүлгийг гаргаад үзэгч та бүхэндээ танин мэдхүйн талаас за автомашины яаж юм хийж ийн ер нь бол одоо Монголд хийх боломж болцоо нь хэрвээ гэдгийн гэдэг талаас бид төр бас та бүхэнд үзүүлье гэж бодсон. Одоо яг эннээсээ эсхүр аваад за тэгээд савхаараа ойно. Тэгэхээр энэ савхны цаана ойхдоо юу байх ёстой юм? За тэгээд ямар материал барьж ойх уу? Яаж оёул одоо утас нь гоё шигдэж орж гоёлоо ойд нь гоё харагдах уу гэж ингээд хийх бодох төлөвлөх юм бол их байна л да. Аливаа юм их чин сэтгэлээсээ гүйтгэсэн. За нөгөө хийл гэж байгаа хүмүүс байна. Одоо сэтгэл хангалуун байдлаар бол ямар ч ажлыг гүйтгэж явах хэрэгтэй энэ залуучууд. Долоо болж байна. Манай эдлчид бол ирээгүй 10 цагаас цуглана. Нэг юм хийгээд эхэлчихвэл одоо туучи чи ноор өрдөг юм аа миний. Тэг нөгөөтг хиймээ санагтаад. За тэгээд хүрээд ирэндээ. Задлахад их хүчрвээ. Хаанаас нь эхэл задлах уу? Задлахаа дараа. Тэг ялийн эхэлж ойсон байх гэдэг нь бас сайтар ажиглана. 1 2 3 Let's go. Суудлын цавхийг хийхдээ нэлээ яривхтай. Ойчод за тэгээд яг таталгаар нь татна. Таталгаар нь татна гэдэг маань яг л зовод яаж хийсэн бэ? Яг тэрвэр нь хийх хэрэгтэй.
хэрэгтэй. За нэгэн өртөгч ингэсэн бизнесийг дэмждэг нэгэн аж ахуй нэг жид талхал ирэхээр гэж бодож байна. Бидний энэ хүү бүтээл дэмжлэг үзүүлсэн голомт тохиолдолд талхал ирэхээр. За ойж өгөндөө. Маргааш хаах сайд. Ингээ нэг төдр алгын сар энэ пургоно үлээл гэж өгөх гэж байна. За шүний 04 цаг өнгөрч байна. Тэгээд пургондо юма хийсээр л байна. Урд салхины шилний нуух хэрэгцээний хийж байна. Тэр ротросоо ордог ирдэг Оросын холбооны улс бол одоо төгжигч ирдэг хийцэн байдаг. Тэрийг шургуулах гэж нэлээд ажил болдог. Ирдэний тослон. За тэгээд тослонтой тусгаа багаж хийгээд ингээд нуух хэрэгцээний гүйлгэж байна. Иргэдэг сандлын анаа мөгөө өгсөрч байна. Чанг ажилтоо ингэж нэг бүрийн хэрн машиныг бас ингэж тоноглож VIP за тэгээд аяллийн талтай юм болгоно гэдэг л хэвээр. Үнэхээр асар их хөдөлмөр. Манай багт ажилласан мөнх хоёр Ганбаатар хоёртон бол баг болж сэтгэл санаа нээлж гэж хийсэн хоёртоо бол үзэгчдийнхээ өмнөөс талархал илэрхийлэх ёстой. Энэ шүрсцэг цав асар их цаг хугацаа хэмнэ. Дөрхөх цав бол нэгсэндээ жигд дөрхөгддөг дөрхөлт цав. За энэ шүрсцэг цав болохоор жигд дөрхөгддөг наалдах чанар сайтэ. Тэргээрээ болохоор юм ихэд их төхөмтэй. Манай баг та хамт олон бол 3 сар тасралтгүй хийсэн. За 3 сар тасралтгүй хийгээд өнөөдөр дуусч байна. Өнөөдөр хүлээл гэж өгөх гэж байна. Тэгэхээр Монголд ер нь аялын талдаа кемп кар хийж болдго юм бэ те. Ер нь ямархоо байдгийг гэдэг нь бид нар харуулах үндсэн дээрээс яг энийг хийсэн. За ер нь бол чанартай хийхийг бол эрмэлцсэн. Тэгээ хүчин зүтгэсэн. Тэгээд яг зорьсон, яг хийх гэсэн бүтээх гэсэн дэвл хүрлээ. Сэтгэл хангалуун байна. Хөтөлбөрийн эд ангийн хувьд бол өөрөөр байгаа. Оросын холбооны улс хаач нэг бидний дээр үеийн шиг маниулдаж асдаг. Тэгэл моторын байнг ухаж төнгөчийдэг юм бол байхгүй болсон. За борсонгтай болсон, компьютертэй болсон, за гидр өрүүлтэй болсон. 17 оных нь Оросын холбооны улс одоо кондишнтэй үйлдвэрсэн байна. Хөргөлтийн системтэй. Тэгэхээр бол бургаан бол одоо 100 халахгүй юм сайхан болчихж байгаа. Тав тухал бүрэн анх байдлаар хийсэн байна. Урд тооромжийн гавчдаг хийсэн байна. Тооромжийг одоо гачаадж гიშгдэг үгүй болсон. За гүзүүний тал дээр л мэдээ шороотоос орно. За тэрийг бол бид нэр 100 одоо хийж гүйцэтгсэн. Шороотоос орох барих дууч юм ивэл байхгүй. Тэгээ ер нь энэ төрлийн загварыг гаргаад захиалагчийг хүснийхэн дагуу хийлээ дээ. За ташрамт хэлэхэд энэ тохиолдсон булангийн бүдэг хийсэн прогонд хүн одоо аялал зугаалгаар хэдий явах боловч хоригдсан байдаг. Энд дотор хүн сууж явах ёсгүй. Ёсгүй. Энэ судал дээр уртлын судал дээр сууж явна. Уртлт жолоочс гадна нэг хүн сууж явна. Тухайн орчинд очиод эндээ унтаж одоо ор болгоод унтах тий. Эндээ хоол ундаа хийж идэх, тоглож, наргах, телевизээ үзэх, киногоо үзэх гэдэг ийм юм аа бол үйл ажиллагаа бол ийм ер нь зарчмаар явдаг. Дөрөм журамтай юм гэдэг чинь. Тэгэл энэ дотор суудсан тэгэл явах бол бас хэцүү шүү дээ. Нэг үйлхэд эн чинь аяллийн кемп кар гэдэг утгаараа.
За ингээд автомашины хөдөлгөөлгээд өгчлөө. Сэтгэл маш сэтгэл хангалуун байна. Манай мөнхөөр өтөр ирээд үлэргээд өгчлөө. Ер нь бол ямар болсон яаж хийсэн талаар үзэгч таа бүхэн бол нэвтрүүлгээрээ үзлээ. Бидний дараа дараагийн нэвтрүүлэг дараа дараагийн ажил маш их байна. Анхаарал тавьж үзсэн үзэгч таа бүхэндээ баярлалаа. Дахин бид автомашин янзлаад авраад үзэгч таа бүхэнтэйгээ уулзах болно. Ингээд дараагийн дугаараа эргэн уулзъя. Баяртай үзэгчтэй.